Сайн байцгаана уу? Та бүхэн маань ямар болоо үзэх дуртай вэ? Миний хувьд чимээгүй, яриагүй болоогууд илүү дуртай. Тэгээ өнөөдрийнхэн болоогийг өөрийнхөө сонирхлын хадагаа яг өөрийнхөө үздэг босод болоогуудтай адилаар хэлээ. Та бүхэнд таалагдана гэж найдая. Thank you.
Кофений машин авсан. Тэгээд өнөөдөр ирсэн боловч гэрт хүн байхгүй байгаад буцчихсан байна. Тэгээд энийг хийж фри деливери хийлгэе.
цаашлах яагаад Монгол зургийн авалтыг хийх болсон бэ гэдэг шалтгааныг таа хүн үрдийн энэ юу болсон бэ гэхээр ихэ зургийн авалт бол хятад хэрэг төлөвлөжсэн. Яг л хятад хэрэг тухайн байгаа онцлог гал тэргүүд нь бол хайцлогчлын төстэй байсан шүү. За ингэж яваад хятад тэр зургийн авалтын зөвшөөрөл бичиг баримтын асуудал хөөдсөн чинь үнхээр ин төвхөртэй маш хэцүү юм байна. Бүтгүүд биш хандсан юм. За ингэ